За сайн байцгаана уу бүгдээрээ. Өнөөдөр маш гоё мэдээтэй манай менти Мөгийн маань одоо мэрэгжлийн ажлынхаа гарааг эхлүүлсэн. Тэгээ бит хоёр уулзаад өнөөдөр баяраа тэмдэглэлээ. Хамт кофе уулаа. Тэгээд маш олон зүйлийн талаар гоё ярилцлаа. Тэгээ бас Мөгийгөө сэтгэлдээ хуваалцаач гэд хэлсэн байгаа. За сайн уу Мөги? Сайн байна уу? За бүгдний өнөөдрийн мэндийг хүргэе. За намайг болохоор Мөнхтөл гэдэг. Би Жана Ментрас карьер болоосон хөтөлбөрт нь хамрагдаад тэгээд заавар зөвлөгөө чиглүүлэг аваад саяхан би мэрэгжлийн ажилд орж чадсан байгаа. Тэгээд одоо ажилдаа ороод ерөнхийдөө 3-7 хоног байна. Ер нь өдөр тутамдаа бас юу хийдгийм бэ? Тэр талаараа яриач. Өдөр тутмын одоо таск тий. За би болохоор одоо accounting firm болохоор манайх санхүү татврын тайлан гаргах үйлчилгээ үзүүлдэг. За тэгээд би одоогоор болохоор яг юу хийж эхэлж байгаа вэ гэхээр одоо улирлын квартер тайлангууд дээр business activity statement тэгээд хувь хүний тайлангууд яг тэднийг хийгээд явж байгаа. Тэгээд За тэгвэл зөндөө зүйл сурж байгаа юм байна. Австралид ер нь анх хизээ ирсэн бэ? Тэр талаараа бас хаваалцаач. за би болохоор одоо ирээд нэг жил 8-9 сар болж байна. Анх болохоор би хэлний бэлтгэлээр ирсэн. Тэгээ хэлний бэлтгэлээ дуусгаад одоо коллежид бизнес менежмент чиглэлээр сурж байгаа. За бас хэлний бэлтгэлтэй маш амжилттай сайн хичээнгөө сурсны үр дүн бас ажлын байран дээр бас харагдаж байгаа хаа гэж бодож байна. Энтэй санал нийлэх үү? За мэдээж тийм би болохоор яг Монголоос хэлний төвшин маань нэг тийм сайн байгаагүй. Тэгээд эхний ээлжинд хэл сурыг тэгээд бас мэрэгчлээ дэвшлүүлэх гээд ирсэн байгаа. Тэгээд би болохоор хэлний бэлтгэл сурахтаа үнэхээр сайн хичээж хэлээ бас одоо өнөөдрийн ажил хийх хэмжээ хүртэл сайжруулсан.